За өглөөний мэнд хүргэе. Би сонгоо хайрханд өргө утга цохилын сүүн бүх нэгдлийн гişүн самдаа өгтөө эрдэнч юм байна. Би их орны сэдвтэй тэгээд амьдралаас ургасан тэгээд дуу хоорын тухай шүлэг тэрэлдэг хүн байгаа. Тэгээд өнөөдөр нэг юм нутгаа санах уу дуу болсон шүлгээ уншиж өгье. За аг таанын сингэсэн арттын өндөр уул минь Аратан жигүүртэн халилсан алтан сүрлэг байц минь үү? Аргалын үнэр ханхалсан аавын борхон гэр минь үү? Ачлал инхрэл дуусшгүй амнаас тасарсан эжи минь үү? Будан манан хөшөлдсөн буурал алтан сор минь үү? Буцаад очиход мартагдахгүй бууцн халуунаараа өвлжөө минь үү? Хүрт сасн хайрсан хөх алтан уус минь үү? Хүүгийнхээ сэтгэлд уяатай хөх буурал өгд минь үү? Ирэх судган тоологдох их зөндөр уул минь үү? Энхэн биеийг минь өсгсөн ээлийн цагаахан сүү минь үү? Хадан хисаан торолцох хар багын нутаг минь үү? Хайртай бидний хэшүтэн болсон аяа миний аав ээж минь үү? Би ер нь дуу хоорын тухай их шүлэг бичдэг. Ер нь бичгээр л дуу хоорын тухай бичих гэж байдаг юм. Тэгээ нэг дуулах сайхан гэдэг нэлээд эртнийхээ шүлгийг уншиж өгье. Тэгээ уртын сайхан дууны уян гайзмыг бишрээ уул талаа аргадах. Уянгад шуранхайг нь гайхъя. Уусан шингэн хөнгөнх уянгад хөгийг нь магтий. Шалцад байгаан шаргаа дуулж шар талын цэцгэн дунд сууж хөрөн толгоон сүдэрт сүдэрлэж хүрээний охин дэнсийг бодож Ир бор харцгаар хатруулж эртний сайхныг сонголцоо. Холыг магтсан хосгүй сайхан бүтээлүүд хорвоог уяраж нэгийг бодогдуулна. Ардын сайхан дууныхаа ай данган бишрмэл аргатан аргадаж бүгдийг нь сонсвол алаг хорвоо бүхэлдээ багтсан мэт. 15-ны сарыг харж баясаж дуулмар. Араараа моттой бэндэр яг бишрч дуулмар. Арахгүй амаргийг өрөвдөж дуулмар. Ай хөөрхий сүнждмаг. Орхилгүй дуулмаараа оройтсан борондоо норлоо ойрхон л байж шүү дээ гэж гайхлаа орчлонд би адтай төржөө гэж бахархлаа ор залуунаасаа санаж нэг дууллаа ухаарч амьдрах хорвоонд уурт дууллаа урд шин би ингэж зүүдлээ уулч дуулах хорвоод зочилж өнөр татсан уулын дээгүр аялахын уяхан хорвоод хантайгаа очирлаа дутуу нүгийн энэ хорвоод дууны жигүүртэл амьдрий да Дуулахгүй яаж явах юм бэ? Дуу хоорон талхсан сайхан энэ ард олон минь дуунаас л жаргалыг амсъя да. Аа дууны хорвоо сайхан шттэ. За ингээд намайг сонссон та бүхэнд баярлалаа.